мэндийг хүргэе үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн тусгай дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр. За монголчууд маань эмэгтэйчүүдийн баяр гэдэг утгаараа тэмдэглэж ирсэн. За энэ өдөр бас манай нэвтрүүлэх тусгай дугаарт уран бүтээлчд маань урагдан ирсэн байгаа. За манай эхний зочин бол MC Collection хамтлагийн рэпер Эми рэпер ирсэн байна. За нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэн нь талархлаа. Хүсний отод үгэж хараад дэше харалдан мөрөдөл тэлдэг юм би дүргэж хамтдаа хүслээ шимнийг тэрхэн агшин би чамайг хүнсээ За баярлалаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд бүх Монголынхон бүх сайхан бүсгүйчүүд ээжүүдтэй бас Мартин амны баярын мэндийг хүргье. За уран бүтээлийн ургац арим байна уу? Сүүлийн үед бас ямар уран бүтээл дээр ажиллаж байна? За манай хамтлаг маань бол энэ жил 20 жилийн тохиож байгаа. Тэгээд бас бид хэд маань бас 20 жилийн хойгод зориулаад цомог, CD, пянз гээд айгүй олон уран бүтээлүүдийг хийж байна тий. Энэ жил ч гэсэн ер нь бол ариун ургац сурах жил байна гэж дүгнж явж байна. Тэг ямар ч үсэн нэвтрүүлэгт урьж оролцуулсан баярлалаа гинти юм байла. Тийм. За мөрөөдлийн нэвтрүүлэг бас энэ жил яг 20 дахь жилийнхаа айн дээр явж байна. Тэгэхээр яг нас чицсан юм байна. Тийм байна. Тэгээ нөө ээжигээ гинт баярлуулна гэсэн чи бас би ч өөрөө догтлоод би ч бас нэг иймэрхүү юм жоохон хичмэх юм л дээ. Тийм. За ер нь хэр ээжийн сайн хүү ээжигээ хэр сайн баярлуулж байна? Ээжийн тэгээд ер нь сайн хүү байхыг хичээдэг шүү дээ. Ээждээ туслана, тий ээжигээ хөндлөн хайрлна гэдэг чинь бол хорвоогийн бас тий сайн хүүгийн тавилан шүү дээ. Тийм учраас ээжигээ ер нь бол ямагт хайрлахыг л их хүсдэг дээ. Манай нэвтрүүлэгтээ хайтан цэцгийн дэлгүүр хамтарч ажиллаж байгаа. Бас 10 гаруй жил болчихсон. Хамгийн анхны цэцгийн дэлгүүрүүдийн нэг. Тэгэхээр мэдээж ээжтэн зориулаад гоё бэлэгдэлтэй цэцгийн баглаа бэлэглэе гэсэн. Тэгэхээр одоо хоёлаа орж цэцгээ сонгоё ээжтэй өгөхтэй. За загтал ээж нэвчихсэн байгаа шүү дээ бас нэг юм тий. Хүүхд байхдаа л нөгөө Мартин амны баяр маяраар ингээл ээжтэй зориулаад нэг хөөрхөн зураг мураг зураал өгдөг байсан шүү дээ тий. Тэрнээс хойш ер нь баг бичээгүй шүү тий. Яг хуу 10 жил дээд сургуулаас ахгуулаад ер нь тэгээ монетиз зоонотой гэл бас нэг сайн охин мөхөндөө ингээл захилвчсэн удаа байгаа тий. За тэгэхээр ороод бас чин сэтгэлийн өгөхтэй загтлаа ээжтэй бас бичээ тий. За бидний өвсөй мэн дэлхий танигдах бидний гоё лайв монголчууд итгэдэг нэгэнтэй амлсан болж ахал хийсэндээ муугийн ёс биш монголын ёс. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор MC Collection хамтлагийн рэпер Эми ирсэн байгаа. За тэгэхээр олон цэцгийн дундаас төөрж магадгүй те. Тэгэхээр ээжтэй бас ямар бэлэгдлийн бодож ямар цэцгийг сонгоё гэж бодож ирсэн. Хүндэтгэлийн гоё цэцэг сонгуул бах бас гоё гэж бодож байна. Тэгээ бас цэцгийн худалдагчаас бас зөвлөгөө авах зүгээр байхаа гэж бодож байна тий. Ээжтэй болохоор ер нь бол лили байж болно. Аль эсвэл гоё удуулууд бас байгаа. Энэ ромашканууд ээж болно. Өнгөтэй удуулууд бас ээж болно. За тэгээ тэр шар лили бас их сүүлд ирсэн лилинууд байгаа. Оранж лили гээд илүү хөөрхөн жижигтэр мөртлөө хүндэтгэл эрүүл энхийг ер нь л илэрхийлдэг цэцгүүд нэг тий. Гоё хамгийн гоё цэцгийн гоё холиод гоё болгоё. Тий. Тий уртудаа насыг бэлэгддэг гэж байна. Ромашкан болохоор аз жаргал эрүүл энхийг. За тэгвэл тэгэл холиод ямар ч гэсэн бүгд бэлэгдэлтэй учраас болгоё тий. За. Тэгээ хамгийн гоё цэцгийн боогоосоо гээд бас бидний газарт бас хэлсэн чинь бас сэтгэлээс гоё боож байна. Тэгээд наран цэцэг ч өстой гоё тий. Аз жаргалыг бэлэгддэг тий хүндтэй хүндээс өгдөг цэцгнүүдийн нэг баггүй. Чангаш гэл зүгээр жоох ингэж болоод Цэцэг боон гэж ээжтэй бас цэцэг өгөөгүй бас утсан юм шиг санагдаж байна тий. Одоо ээжтэй бас баярын өдөр юм чинь цэцэг өгвөл маш баярлах байхаа гэж бодож байна. Манай ээж болохоор засгийн газрын ордонд ер нь бол 30-аад жил ажилласан цэцэгчин хүн байгаа. Гадаад хүлэмж, дотор цэцэг, тасалгааны цэцэг гээл те тухайн үед ордны бүх цэцгийг хариуцж ажилладаг байсан. Тийм хүн бэ те.
зүрхэнд минь гэрэл хасан. За ингээд манай дэлгүүрийг сонгож үйлчлүүлсэн бас их баярлаа. Тэгээд та бүхэн ч гэсэн аз жаргал сайн сайхан өгсөн. Ээжтэн ч гэсэн олон улсын эмэгтэйчүүдийн баярыг хүргээд энэ гоё цэцгийн баялаг бэлтлээ. За баярлалаа. Ингээд хайд цэцгийнхаа бас хамт олон бас ийм гоё цэцгийг боож өгч тэ. Хайртай ээжд маань бэлэг болгож тэ өгч байгаад бас маш их баярлалаа. Тэгээ та бүхэн бас ажлын өнөр амжилтыг хүсье. За ингээд бүгд ээжигээ явж баярлалцгаа. За баяр за. За цахигаа авъя. За. За яцгаа. Чамайг байхад нармын нүр гэж. За ямар ч тач ээжтэй цэцгээ боолголоо. За тэгээд бас уран бүтээлээс нь асахгүй бол болохгүй юм те. Сүүлийн үеийн бас хит болсон нэлээ олон дуунууд байгаа штэ. Түүндээ гээд за амар байна уу гэж донооц те. Тэгэхээр нэлээ богино хугацаанд хит олж ах шиг байна те. Тийм. Манай хамтлагын маань ерөнхийдөө бол маш эрчимтэй уран бүтээлүүдийг хийгээд нэг хэсэг бас бид хэд төр завсарсан байсан ч комбекийг маш гоёор хийж чадлаа гэж бодож байгаа. Тэгээ шинэ уран бүтээлүүд маань залуучуудын маань сонсох дуртай уран бүтээлүүд амар байна уу, түүндээ, чамтай гэд тэ. Тэгээ хуучны бас тэрл охинд эцсийн удаа гэд аюул олон хит тунууд бас төгөөж бас сонсогчтой бэлэг болгосон маш их баяртай байгаа. За түүндээ дуу бол одоо үзэлт хэд болцсон байна. Хизээ гарсан дуу гэхэд тийм сайн. За түүндээ гэдэг дуу маань бол 2025 оны 12 сарын ихэр ер нь бол цацагдсан. Тэгээ 11 сарын сүүлээр тэгээд одоогор бол 26 он гартлаа ер нь жилийн нөрийг үтсэн байна. Тэгээ одоогор бол YouTube хамгийн өндөр хандлттай буюу 30 сая хандлтыг авсан байна. Тэгээ энэ хүү дуугаас сонсож тэмцсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За ээж нь гэртээ байна гинөө. Ээж одоо гэртээ байгаа. Энийг цэцгээрээ очиж байгааг бол мэдэхгүй байгаа тийм. Мэдхгүй байгаа гэж. Тий, хэлээгүй байгаа. Айлын байгаа юм байна тий. Ичимпи талтай юм шүү хүчлээ гэдэг шиг. За ер нь ээж хачиг хэрэг хариулж байгаа гэж бодож байна. Тэгэл мэдээж тодорхой хэмжээгээр ээж хачиг хариулахыг хичээгээл явж байгаа учраас бас хариулж байгаа л гэж бодож байгаа. Гэхдээ мэдээж мөнхийн ус гэж байдаг бол тий. Ээжтэй бариад очихсан гэдэг шиг. Ямар ч үсэн ээж хаа төлөө тэгэл зүрх сэтгэлээ зориулаад алт уйдаа алдаал онох уйдаа оноол тэгэл тэр болгон тэр ээж хаа ойлгохдогт маш их баярлдаг шүү. Хайртай шүү ээж гэж хэлмээр байна. Болохоор ер нь жах ирэх үү. Яг хөө тэгээ айлын багууд ирэх гэдэг шиг тэгэл яг хөө би бас их тахил өссөн гэдэг шиг. Ирэх гэж ирэх. Сайн бацгаана уу. За сайн байна уу. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе тань. За ингээд хайртай ээжтэй. Шилэг өрсөн. За. Зүгээр за. За. За ингээд хайртай ээжтэй ингээд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын мэндийг хүргээд ингээд эрхүү баглаа цэцгийг барьяа ээжтэй хайртай шүү гэж. За баярлалаа. За. Гинтэмжлэгтэй хүн ороод ирөө. Тэглээ харин одоо хоцроод салаагүй. Таа юмтэй. За хүн өөрийнхөө чин сэтгэлийн үгтэй загтлаа ээжтэй битсэн байгаа. Тэгээд одоо уншиж өгөх гэж байна те. За энэ хүү цахаг ээжтэй зориулж бичсэн байгаа. Тэгээд сонсоорой. Сайн байна уу ээжээ. Тэргэл сартаа энэ нам гүмшүн та минь 50 орсож байхад би энэ хүү цахаг бичиж суунаа. Зүрхэндээ олон жил хадгалж явсан үгсээ өнөөдөр тантай хэлмээр санагдлаа. Өдөр тутмын амьдрал бидэнд хэлэх ёстой үгсээ заримдаа хэлж амждаггүй юм байна ээж. Энэ хорвоод намайг төрүүлж анхны амьсгалыг минь ухтан авч анхны алхыг минь хийлгэж хүн болгож өсгөсгийн тулд амьдралынхаа маш олон сайхан зүйлсийг надад та минь зориулсан. Намайг баг байхад би тэр бүхнийг ойлгодгүй ээж. Харин одоо том болох тусам та минь нойргүй хонсон шөнүүд санаа тань зовж өнгөрөөсөн өдрүүд надад сайн сайхныг хүсэж залбирч байсан мөчүүдийг бодохоор зүрх минь их хөдөлдгөө.
Ээж минь миний төлөө хийсэн бүхэн танд баярлалаа. Намайг урлагт хайртай болгож бидэрч дэмжиж ирсэнд баярлалаа. Миний ирээдүйд санаа зовж сайн сайхны төлөө хүсэж явсанд баярлалаа. Өнөөдөр хүн том болсон. Амьдралын мөрөөдлийнхөө араас явсан. Мөрөөдөлдөө хүрч дуучин болсон. Энэ бүхэн зөвхөн миний хүч биш. Энэ бол таны минь итгэл, таны минь хайр гэдгийг хизээч хүн мартахгүй. Ээж заримдаа хүн таныгаа гомдоож байсан бол, заримдаа таны үгийг ойлгохгүй зөрүүдэлж сэтгэлийг танд өвтгөж байсан бол ээж минь намайг уучлаарай. Таныгаа би хизээч гомдоохыг хүсээгүй. Хүн том болох тусам нэг зүйлийг илүү сайн ойлгодог юм байна. Ээжийн хайр гэдэг энэ хорвоод хамгийн ариун, хамгийн үнэн, хамгийн агуу хайр байдаг юм байна. Унаж бүдрэхэд минь түшдэг хүн бол ээж. Хүн гуниглахад хамгийн түрүүнд сандах хүн бол ээж. Хүн аз жаргалтай үедээ хамгийн түрүүнд баярлуулмаар санагддаг хүн бол бас л ээж. Ээж минь амьдралд минь та зүгээр нэг ээж биш. Та бол миний хамгийн том төшөг үлээ. Та бол миний хамгийн дулаахан орон зай. Та бол миний амьдралын хамгийн замыг гэрэлтүүлдэг гэрэл юм аа. Тандаа зориулж хэдэн шүлэг бичлээ хүү. Намайг төрөхөд тэнгэр баяссан. Намайг улахад та тэрж аргацсан. Намайг алхахад гараас минь хөдөлсөн. Намайг унахад та минь бас л аргацсан. Намайг алдахад зэмлэж сургадаг. Намайг шантрахад зориг нэмж өгдөг. Насан туршид минь хайр хэвээр үлдэх нандин бурхан ээж минь та минь шүү. Ээжээ би заримдаа өнгөрсөн мөчүүдийг боддог. Та минь намайг өвтгөхөд шүнжин шаналж хонсон мөчүүд, нулимс нь урсаж миний төлөө санаа зовж мэгссэн өдрүүд одоо ч миний зүрхэнд тодхон байна. Тэр бүхнийг бодохоор таныгаа тэрвэрэд уйлчих гээд байх юм аа ээж минь. Таны минь эмэмсгэл надад ирч хүч өгдөг. Таны минь үг надад зам заадаг шүү. Та минь миний хайр, миний хамгийн том бурхан билээ. Тандаа хүн хайртай шүү. Хайрт ээжтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах Мартин нэмний баярын мэндийг хүргье. Урт удаан насалж инх явж мөнгө жаргаараа ээж. Муухай бичдэг ч гэсэн муу хүн тандаа хайртай шүү ээж. За баярлалаа. Хөвгтэй загтал баглаа цэцэг бас гинтийн бэлэг болсон ба. Тэглээ харин өстой гинтийн бэлэг боллоо. Ингэж орж ирнэ. Өстой бодсонгүй. Болсноораа сэлэг өдөр чигээрээ за. Та нартай баш их баярлалаа. За хүн багтаа ямар хөвгтэйсэн бэ? Ер нь хэр эрхлүүлж өсгсөн бэ? Би ч одоо хүүхдүүдэд нэг хайрт тэгж эрхлүүлдэг штэ. Урлагт ер нь их багасаа дуртай. Айл 5-6 дугаар ангиас л эхлэв. Тэгэл хипхоп дууч ингээл тэгэл их явдаг ус. Нэгээд одоо өдөө хүртэл яваад тэгээд өдөөд энэ сайхан амжилтаараа явж байгаа юм. Ээж нь маш их баярлж байгаа. Бицтэй байгаа ээж. За ээжтэй. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд, Мартин нэмний баярын мэнд хүргье. Маш их хайртай шүү тандаа. За энэ харж байгаарэ. За баярлалаа. За юу гарч ирж байна? Гэсэн бэ? Миний зураг манай өвгөн битэрийн зураг байна. За. Тий. Хайртай ээжтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе гинэ. Баярлалаа. За тэгээд мөрөөлөлийг нэвтрүүлэхт MB рэпер маань оролцоод ээжтэй бас гинтийн бэлэг барьлаа. Тэгээд нэвтрүүлгийн зүгээс бас ээжт нь ийм гоё дурсгалын номыг үн цэнтэй энэ бэлгийг үе гэж бодож энэ үр хүүхдүүдтэй үлдэх хамгийн үн цэнтэй ээжийн түүх байгаа. Тэгэхээр баагнаас, эдэрнаас гээд одоо бүх ажиллаж амьдарч ирсэн түүхээ одоо энэ номон дээр бичээд хүүхдүүдтэй үлдээх юм аа. Тэгэхээр энэ үн цэнтэй бэлгийг бас танд бэлэг болгоо өгөө. Та тэгээд урт наслаарай, удаан жаргаарай. Баярлалаа. Өстой гинтийн боллоо. Ингэж орж ирж өстой мэдсэнгүү. Уучлаарай. Өстөнөөс сэлсэнгүү. За эмээдээ мэдлэгийг төвшүүлэх юм байна уу? За наашир хэн дуулах юм? За наашир. За танилцсан хэн бэлээ? Цэлмөө. За цэлмүү эдэн настай. 4 настай. За эмээдээ зориулаад гоё дууд болчих уу? Аав ээжээ хайртай төшөөе. Ах төшөө хайртай дөөе. Өгөөе шиний хайрчээ. Өвөө ахтаагүй ди. Аяа хави.
За эмээтэй хайртай шүү гэж хэлчихье тий. хайртай шүү эмээ. Ямар мундаг ах юм бэ? За хэдгээр сургуулийн хэдгээр анги хүүхдүүд вэ? 24-р сургуулийн 4-гийн ангийн Тогтун гэдэг хүүхэд байна. Олонлог актив сургуулийн 5-ын ангийн сурагч их юм. 2-ын J-р ангийн их заяана. За эмээтэй дуулах юм та гурав юу үзүүлэх ямар авьяасаа үзүүлэх юм? Бичлэгэд Миний хөөрхөн эмээ болсонд баярлалаа гэж хэлээ. ямар хөөрхөн. За Урт насалд удаан жаргаарай гэж хэлмээр байна. Тэгээ эмээтэй хайртай шүү. Хайртай шүү эмээ. за эмээ. За ингээд бас биднийг мэдчихв те. За ингээд хурдаа дараад ирлээ те. За тэглээ. Наа сайн байцгаана. Лавгсрын чой олсон гэдэг одоо ЭМБ-гийн дунд ах нь байгаа. Тийм тэгээд ээжтэй өнөөдрөөс олон улсын эмэгтэйчдийн баярын мэндийг өргөх гээд тэг ороод ирлээ. Яг та сайхан таарлаа. Тий. За ээжтэй тэгвэл мэлээгээд За тий. Ингээд хайртай ээжтэй олон улсын эмэгтэйчдийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Хайртай шүү. За За энэ ч та ямар хүн бас бидний араас ороод ирв. Өөрийгөө танилцуулъя те. За баярлалаа. за баярлалаа. За Том хүн байна. Тий. За ээж тэгээд уснаас ч удаан жаргаараа тэгээд хэдүүлээ сайхан тэгээд өнөр өтгөө олуулаа байхыг хүсэж байгаа шүү ээж. За баярлалаа. За баярлалаа. Би одоо төрийн ордны цэцэгчнэр би 20 жил ажилласан. Тэгээ одоо төрийн ордны өргөөний байгаа цэцэгнүүд тэгээд коридорын тэгээ гадна талын одоо нэг наст мандлын зуны мандлын цэцэгээд тэр бүгдийг би одоо өөрийнхөө гараар өөрөө тарьж ургуулад ингэж ажилласан. Тэгээд 20 жил ажилласан. Тэгээд одоо улсад нийтдээ би 40 жил ажилласан. Тэгээ сая цагаан сарын өмнө одоо ажлаа өндүүлээд алтан ганц одонгоо шагналтай маш их баяртай байна. За тэгвэл хаа чи бүр агрономч хүн бахна шүү дээ тий. Тэр нь боргол агрономчтой. Тэгэхдээ агрономчууд төгсөв. Тий 8 дугаарыг төгсөөд би чинь нэг Говьтай аймгийн техник бишрийн сургуульд сурсан шүү дээ. Тэг чи их багасаа явдаг байсан шүү дээ. Тэр үед ч ямар нэг дээд сургууль их явдаг байсан биш. Тэгээд тэнд ногоорчин гэдэг анги сураа. Тэгээд тэрнээсээ юусэн үргэлжлээл ногоон дэш ажилласан Говьтай аймгийн таашир сумд тэндээсээ төгсөөд тэнд 2 жил ажиллаа. Тэгээд ер нь тасралтгүй ажилласан да. Мэргэжлэрээ л ажилласан тий. Тэгэхээр ордны бүр цэцгийн гадна дотныг хариуцна гэхлээр энэ чиглэлээр их л мэрэгсэн үний ажил болох. Тий, ордон ч одоо дотор 400 гаруй өрөөтэй шүү дээ. Тэгээд тэр өрөөнд чинь ерөөсөө тэгээд хамгийн дээд нь 6, тэгээд 8, тэгээд 4, 5 гэдэг өөрөө болгон цэцэгтэй. Тэр чинь тэгээд би өөрөө орж цэцгийн яндлан, услан, тэгээд бордоо хийн, өгсөн алтрын одоо содон дээр ингээд маш их ажилтай байдаг байсан. Юу н ганцаараас шууд ажилладаг гэсэн. Тий. Манай шиг ерөөсөө цэцгийн хэсэг гэхдээ ерөөсөө 4 хүн үнэтэй. Тэмхүүл ажил хийжсэн да. Тэгээд өөрийнхөө эзэмшлэн мэрэгчтэй маш их баярлж явдаг. Тэгээд одоо тэр бүх өрөөний цэцгийг арчлан маш их ажилтай байдагсан. За тэгэхээр энэ сайхан мэрэгжлээ төрдөө бас үнэлүүлсэн байна. Танд бас дахин баяр хүргье. Баярлалаа. хороо ойран жаргана буэ алгуур буэ алтан буэ ТВ-с телевизийн хамт олондоо маш их баярлалаа тий. Биднийг урьж оролцуулж бас ээжд маань маш гоё сюрприз болгож цэцгийн баглааг бэлгэлж тий. Бас ингээ ач хүчтэй нь бас хамтд нь гоё нэг үд шиг гоё бэлгүүлсэн маш их баярлалаа. Тэгээ танаа телевизийн хамт олонд өнрөөс өнөр амжилтыг хүсье. Дээрээс нь бүх Монголынхон бүсгүйчүүд ээжүүдтэй олон улсын эрхийг хамгаалах баярын мэндийг хүргье. Мартин эмнээ баярын мэндийг хүргье. Бүгдэнд наад жаргалыг хүсье. Эм бидээ ч гэсэн уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Тэгээд хүсэл мөрөөдлийнхөө оргилд нь гараарай. За ээжтэй бас урт наслаараа удаан жаргаараа ингээд олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье бүгдд нь. Баярлалаа. алтан
За олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан тусгай дугаард маань өргөдөө ирсэн зочин байна. Жүжигчин Одон Чимэг байгаа. За бидний урилгыг хүлээж авч ирсэнд бас талархлаа. За маш их баярлалаа. Бас энэ нэвтрүүлгийнхаа хамт олонд бас намайг оролцуулж байгаад маш их баярлж байна. За арай үедээ бол ачаал ихтэй уран бүтээлийн ургац их арбан байгаа бах тий. Оо их байлгүй яах вэ? Ер нь амьдрал ажилда баг байсан ч дөрөн байна болж гинөө сайхан байна л гэж хэлэх ёстой шүү дээ тий. Энэ яг гал морин жил гэдэг чинь бас дахиулахар шинжтэй ер нь эхэлж байгаа шүү. Тэгээд тусгаар тогтнол уран сайхны кино маань одоо ингээд нээж тэгээд энэ бас сэтгэл догдлуулсан энэ сайхан дүрээрээ үзэгч хамт олонтойгоо үзэгчтэйгээ уулзж байгаадаа бас их баяртай байгаа. Дээр нь энэ тусгай дугаарт бас энэ гоё ер нь баярын дугаарт оролцож байгаадаа сэтгэл догтлоод байгаа шүү дээ. Тэ. Олон кино уран бүтээл тайзлагдсан дээр тоглосон баг. Гэхдээ яг нөгөө түүхэн дүр гэдгээр илүү онцлогтой. Тэгээ яг нөгөө үзэгчдэд дүнгээ тавилах цаг ирсэн байгаа шүү. Тэрэн дээр жаахан хэр догтлолтой байна. Догтлол бол өндөр. Тэгээд бид нар бол аль байдгаараа чадхаараа одоо маш их хичээж ажилласан одоо айгүй олон хүний нөр их хөдөлмөрөөр одоо баг хамт талнаар ажилласан учраас энд ер нь хэрэг хөдөлмөр шингэсэн хэрэг сэтгэл шингэсэн нь тэгээд үзэгчдийн дүнгээр л хамаарна да. Тий. Яг киноноосоо юуг илүү авч үлдээсэ гэж бодож байна. Эмэгтэй хүн ер нь өөрийгөө ер нь нэгдүгээр тавьдаггүй юм байна гэж би ер нь энэ киноноос ч тэр амьдрал дээр ч тэр нэгдүгээрт өөртөө хайртай юу гэж хизээч эмэгтэй хүн одоо би өөртөө хайртай хамгийн ихэнд хинт хайртай вэ гэхэд өөрийгөө дандаа 5 6 хоошоогоо тавьдаг. Тэгээд тийм л ер нь сэтгэл эмэгтэй хүнд шингээстэй байдаг юм шиг цаанаасаа л төрмөл их хүн болохоороо ихнэр болохоороо тэгээд нэг юм үргэлж нэг юм хайраа дэвс сэтгэлээ дэвсэж амьдралыг одоо дуусгадаг юм шиг надад санагддаг шүү дээ. Тийм талаас нь бас уялдуулж эмэгтэйчүүдийн бас эрхийг хамгаалах өдөртөө бас уялдуулж ингэж хэлмээр санагдаад. Хайртай дотныхын нэгэндээ баярлуулах боломжийг бас нэвтрүүлгийн зүгээс олгож байгаа. Над руу яг утсаар ярихад л надад яг нэг тийм айгуу гоё нэг сэтгэл төрсөн. Ер нь хүнд ингээл хамгийн түрүүнд эмэгтэй бол ээж, эрэгтэй бол аав гэл хамгийн түрүүнд орж ирдэг шүү дээ, тий. Тэгэл яг ээжигээ ер нь баярлуулъя. Тэгээд бас ээж бас тий баггүй бас надтай бас нэг хэд хэдэн нэвтрүүлэгт орж исэн ч гэсэн ингээд нэг юм ээжигээ баярлуулж лайвал миний нэг юм амьдралын, ажлын зам мөр шулууддаг юм шиг надад санагддаг шүү дээ. За тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлэгтээ одоо баг 20-од жил хамгийн анхны гэж хэлж болохоор энэ цэцгийн төлөвөөр хамтарч ажиллаж байгаа. Мэдээж баяр дээр нь баяр нэмэхээр ээжд нь бас сайхан баглаа цэцгийг санал болгож байгаа. Тэгээ бүгдээрээ орж бас цэцгээ сонгоё тий ээжтэй. За тэгээ. За манай жүжигчин манай ээжтэй чин сэтгэлийнхаа хөвгтөө загтлаа бичээд танай дэлгүүртээ бас хамтарч ажиллагааг их бас өөрөө цэцгээ сонгоё. Манай аав бурхан болоод 10 хэдэн жил болж байгаа. Одоо миний ээж одоо аавсаа цэцэг гордох одоо юугүй байхгүй болсон юм чинь хүүхдүүд нь ээжийнхээ тэр эмэгтэй гих мэдрэмжийг мэдрэх одоо дутуу мэдрэмжтэй байгаа тэр мэдрэмжийг нь дүүргэж өгөхийн төлөө ер нь бол одоо байдгаа зориулна л гэж боддог шин. Тэгэд ингэж хариулъя юм чинь. Ээжийг мэл догтлуулаад байл. Энэ чинь цэцэгчний хийх ажил штэ тий. За би ёстой ээжийг нь догтлуулаа ичээ гэх тэр болтын дараа тий. Бүсгүй ч ангаан тэтгэх юмч минь хэртэй орохтоня гээгээ та ээж одоо ингээ хүүхдүүд нь баярлуулахар ч юм уу гэхээр айгүй ингээд хүү намайг ингэж баярлуулаа тэгэл ингээд нэг юм онгорч ярих айгүй дуртай. Үн чин тэр болгон ингээд нэг юм өдөр болгон баярлаад байдаггүй шүү дээ. Ингээд нэг юм би бол ер нь ээжигээ нулимсийн гартал баярлуулдаг байхынсан жаргалын нулимс гэж яг юу гэгээ хэлээд байгаа юм. Тэр нэг өөр ирэхгүй нэг тийм цаанаасаа л нэг тийм хүсэж исэн баярлахыг хүсдэг. Ингэж би баярлж үзээгүй гэдэг тэр яг максимум лимитэнд хүргэж баярлуулмаар. Тэгэхээр би бол
ээжигээ миний охин ингэж намайг баярлуулсан гэж өнгөрөхөөр би баярлуулмаар байгаа байхгүй юу? За ингээд цэцгэн бэлэн боллоо. За энэ доторх сюрпрайзыг ээж хараад юм яах бол тийм бас л авч үзээгүй мэдрэмжийг анх удаага өгөх гэж байгаа. Тэгэхээр айгу гоё догтлоо. Тэгэл олон удаа ээжигээ баярын нулимсыг харахыг хүсэж шин тий. За баярлалаа. За. Юун төрөнд бас одон чимээгээ нэг олон дүрийн ард одоо одон чимээ гэж хинбэ гэдгийг өөрөөснөөс тодорхойлтыг асуувал зөв байх гэж бодож байна. Яг уг хүн нь хинбэ гэж ээжээр яриулаарай заяа. Ер нь багтаа энэ одон чимэг ямар хүн байсан, ямар хүүхэд байсан, яагаад ингээд энэ мэрэгжлийг сонгоход гайхаж байсан уу гэж асууваарай заяа. Би бүр яг ээжээр яриулмаар санагдаад байгаа. Би ч өөрөө сонсомоор байна. Би ерөөсөө сонсож байгаагүй. Тэгээд дээр нь бас анхны одоо нэг дэлгэцэн дээр одоо нээлттэй үзэх ч юм уу тийм сэтгэл яг охиноо хараад тийм мэдрэмж ямар санагдчихсан гэдээ ээжээс асуугаар би бас ээжийг яриулах гэдэг байна шүү дээ. Гэт нэгтгэхэд ер нь хэлэхэд бол их амар хүн штэ би. Ойлгоход амархан, ойлголцоход амархан, харилцахад амархан. Тэгээд энэ санаа бодлыг ер нь бол учиргүй нэг туушраад зүрхлээд байдаггүй. Тэгээд дээр нь жоохон шулуухан. Манайтай хамтарч ажиллаж байгаа Лос Анжелес гэдэг ресторан баг хүн болгон мэдж байгаа бах тий. Тэгэхээр бас их хоол амт чанар сайтай хоолтой. Ямар хоолоор нь илүү хүмүүс мэддэг үү танад орж ирээ захиалдаг уу? Манай ер нь мен корсын бүх хоолнууд их гоё амттай. Тэгэхээр ер нь ресторануудын кофе, стейк хоёроор нь л ер нь дүгнждэг шүү дээ. Вайн гурваар нь. Мөн үү? Тэгдэг үү ер нь? Тэгээд яг өдийг хүртэл ер нь яг хамгийн хэцүү үеийн юу бол ер нь бол завгүй байгаад ард талын тэгэл ингээл ээж ойлгодог хүмүүс байна гэдэг айхуу чухал штэ. Бие бодорой, битгий ядраарай, чи унлаа штэ нэг ая хоол идчих, тэгчих гэж яг юм өөр талаас халамжлахаар энэ бол нэрэл намайг нэг ёстой их хүний нэг мэдрэмжээр нэг охиноо ойлгож байгаа доо гэдэг нэг царгац хүн шиг байдаг шүү дээ. Тэслийн мөрөдлийн нэвтрүүлгээ сайхан аварч чинь уу та? Сайн уу. Сандарсан байж тээ. Юу болж ийн гэж бодсон. Юу болж ийн гэж бодсон та? Юу болоо тарин одоо дуудаад барээд юу болов гэж байна л зүгээр тий. Яах гээд байгаа нь мэдсэнгүй зүгээр юу. Эзэмшлэг гэж үлээ. Түрээд ирлээ тий. За охин ер нь үе сандраа нь үз. Үе сандраагаад надад чинь бушуулаараа түргэлээр гээд ингээ сандраачдаг байхгүй. Би ч одоо 4 охинтой, 2 бантай, 6 хүүхэдтэй. За тэрний одоо багын дээдх нь энэ мань байгаа юм. Тэ. Тэгэл явсаар бол одоо ийм урлагийн хүн болцсон. Тэгээд гайхчихсан уу ээж намайг ингээд энэ мэрэгчлийг сонгохоор ер нь гайхдаг уу? Энэ мэрэгчлийг сонгоход ер нь бид нэр гайхдаг байсан. Ийм дүлгөө, ийм удаа хүн одоо урлагт одоо ингэж яаж явах юм болоо одоо гэдэг талаас нь бид нэр том жижиггүй ер нь ах эгчнэр нь одоо аав ээж нь тэгэд бид нэр ярьдаг байсан байхгүй. Тэгээд энэ чи өөрөө зүтгэсээр байгаад урлагийн хүн болно, урлагийн юуд нь сургуудаа төгсөө тэгээд урлагийн соёл урлагийн дээд ордог 8 мэдхгүй одоо соёл урлагийн дээд ороо тэгээд одоо чи чинь жүжигчин болж чадах уу гэд бид нар тэгдэг байл. Одоо бол яг вэ сайхан миний охин чинь зүгээр тэгээд урлагийн хүн болцоод сайхан нэр хүндтэй болцоод тэгээд одоо сайхан л байна. Би бол яг одоо дал гараад өөрөө явж байгаа. 39 жил энэ юу Баянган жишид ажиллаж байгаа тэтгэврт гарсан хүн. Тэгээд одоо тэтгэврт гарснаас хойш яг вэ сайхан тэгээд хөдөөхдүүдтэй хамбугийн сайхан явж шин. За 73 жил орох чинь гэдэг бол анхан боостой манай. Анхан байна анхан. Би чинь 73 жил орж байгаа хүн. Одоо эх жил 73 жил орох гэж байгаа. Охины л бас ач
чавь яваач тий. Тийм шүү. Охин мэнд одоо цоглог байлгаж байгаа юм шүү. Одоо би чинь охиныхоо ингээд охиныхоо юунд чинь одоо тэгээ Тэр одоо хамгийн анхны дүрэн ч юм уу дэлгэцнээс үзээд альсвал магадгүй тайзны хажуунаас үзээд бас хамтдаа охинтойгоо сандраад ингээд догдолж үзчихсэн ямар жүжиг эсвэл кино. ямар юм гэдэг кино тэр юус надаас ямар атман бүлэг ямар юм бэлээ нэг машин доогуур нэг унаад бариад нэг юу яадаг нэг Тийм томлого тэнгэрэмээс. тий тэрэн дээр би айгүй сандарч бүр их өөлсөн. Яагаад гэхээр яа охин минь ингээд энэ доогуураа ингээд гихтэд вэчглаа ч одоо яа нэг тий машин доогуур нөгөө нэг гинтээ тэгээ нөгөө нэг аваар маварт ордог гэдэг нэг юм болдог үү. Тэгээ тэгэнгүүт яа би бүр сандраад одоо нэрээ яа миний охин ингээд ийм амир болчтой юм байх та одоо яа нэг гэж тэрэн дээр айгүй сан тэрнээс тэр ерөөс миний санаас гардаг байхгүй юу. Сүүлрүүгээ Киноных нээлт мэлтүүдийн нуудууд бүгдийг нь үзэж барьж ивэд сайхан кино мөн жүжиг мүжгийг нь үзэн шүү дээ. Нэг харахаар одоо таны ямар зан төрх илүү харагддаг вэ одоо тий? Одоо охиныгоо харахаар миний тайван байдгийг бол маш их би бол өөр их тайван. Барагтай бол нэг ууралдаг, барагтай бол яахгүй. Жочирдаг гэж уурлаад бариад нэг сандраа тэгээд байдгүй. Тийм болохоор миний охиж яг одоо миний занархуу тийм одоо миний залуугийн өчгөл одоо тийм тайван. ээжтэй зориулаад захиа бичсэн. Тэгээд бичлэгтэй шүү гэж жоохон ингээд бодог шунх янз бүрийн уурсчих вэ гэж одоо тэг айгүй хичээсэн штэ. За яана. За хайртай ээжтэй энэ хорвоогийн утга учир байдаг хамгаас хайртай ээж таньда охин нь яаж илэрхийлэхэд төсөөлхийн аргагүй тийм их хайртай шүү. Намайг баг байхад заримдаа ээжийнхээ ажил дээр очиж өдөржин ээжийнхээ ажлыг дуусхийг харж хүлээж суудаг байлаа. Ээж минь та 6 хүүхдээ маш сайн гайхалтай өсгөж хүмүүжүүлсэн. Танаасаа охин нь хүний сайхан сэтгэлийг хардаг. Хүнд байдган зориулаад өөрөө тэр сэтгэлдээ хизээж хариу нэгтдэггүй агуу нэнжин сэтгэлтэй ээж минь. Ээжийн цалин буух өдөр тор дүрэн гэр дүүргээд гэртээ орж ирдэг тэр мөчүүдээ би мартдаггүй. Хүүхдүүдийнхээ инээж баярлаж жаргалтай байхыг нь хараад сэтгэлээ дүүрдэг, сэтгэлийг нь өвлөж авмаар. Би ээжийнхээ амархан уйлдгаар адилхан баярлахдаа кино үзэхдээ миний ээжийн амьдрал зөндөө зовлон, зөндөө бэрхшээлтэй зүйл тохиолдсон ч амьдралдаа би хизээч ээжийнхээ амнаас зовж байна, хэцүү байна. Намайг хайрлаач, намайг ойлгооч гэж би сонсож байгаагүй юм байна. Ээж минь хэлдэг нэг сайхан үг байдгийн. Тэр бол болно доо. Одоо охиных нь нэг чин хүсэл зүрхэнд хадаатай байдаг. Тэр нь таныхаа юу хүсдэг, хаашаа явахыг хүсдэг, тэр газар руу хамт дагуулж явж хүслийг нь биелүүлж өгнө гэж боддгийг. Ээжийнхээ хүнд гаргах зүйл, хүнд сэтгэлээ гаргах зүйл жижигддэггүй гэдгийг үлгэрлэж, охин нь амьдралдаа хэрэгжүүлж, өөрөөсөө хүнд чадах зүйлээрээ бүх бүхэн сэтгэлээсээ хандахыг хүсдэг. Удахгүй хойлоо таны явахыг хүсдэг Турк улс руу хамт аялнаа. Охин хайртай шүү. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргэе. Ээжтэй хайртай шүү. Ингэж охинтой юм юу ярина гэжтэй мэдсэнгүй охинтой маш их баярлалаа. Зүгээр хадгалаад яваад байх юм зү. Байн хадгалж яв ёстой. Охинтой ийм юу захиа бичээд ингээд охиныгоо ингээд ингэж баярлуудаад юу чинь гэж ёстой сонсонгүй явлаа. Гинти юм болж ш өнөөдөр бол тий. Тий. За энэ Лос Анжелес гээд ирсэн. Өхрийн махтай хоол ах тий. Тий амттай хоолоор дайлж байгаад бас башрамд баярлаа. За ингээ хоёлаа махтай тэмдэглэжлээ шүү.
Бид нэр хүүхдүүд нь ингээл нэг санаагийн зовоож ингээл нэг манай ээж чинь амархан нулимс ойрхонтой хүн санаагийн зовоож уйлуулдаг бол одоо ер нь дандаа баярлуулж уйлуулахыг аягүй хичээдэг болсон. Тэгээд тэгж санаагийн зовоодог байсан бол уучлаарай ээжээ. Одоо бидэндээ зүгээр эрүүл байл та тайван байлгахын төлөө бид нар хичээн тааж гисэн эрүүл мэндэ анхаарч хүүхдүүдтэй буян заяагаа одоо хишгээ хүртээж зүг эрүүл байж бид нартэйгээ хамт хөтлөөрэй гэд би оюун жаргалтай байлгахын төлөө хүүхдүүд нь хичээнэ, охин нь хичээнэ гэд энэ цэцгийг ээжтэй сонгосон. Тэгээд ээж за та ингэ барьжээ. За ингэ барьжээ. Та ийшээ харж гараа. За энэ удвал цэцэг болохоор урт насыг өрөөж тэгээд эрхэм хүндтэй хайртай хүндээ зориулаад Ямар хөөрхөн гоё юм бэ гээ. Ямар хөөрхөн яасан. Та миний нар эрч хүч сэтгэлийн их булаг юм шүү. Ээжтэй хайртай шүү гэд баярлаа. Таад жаргал ирүүл инхийг хүсье. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Охинтой хайртай. Ямар гоё. Яаж бодсон уу та? Гутан яачин болоод яагаад ингэ түлээд байгаа юм болоо гэж гайхаад одоо нэг тий бас харахгүй шүү дээ. Жохо филч чугаас санаа зовоо. Тэс тий бид одоо яна одоо зураг мөр гараад ирэнгүүт одоо энэ зурган шилчгаа гэж айж ялж шүү дээ би ч одоо тий одоо ийм гоё сюрприз байсан охинтой баярлаа. Дараагийн нэг хөөрхөн бэлгийг бас ээж аавын ном гэд ингээ гаргаж байгаа ийм хамт олон байгаа юм байна. Тэгэхээр ингээд та үр хүүхдүүдтэй дурсагдахаар бүх зүйлүүдээ ингээ гоё энэ ээжийн номон дээр бичих юм байна. Эн чинь ёстой гоё ном гаргасан юм байна да. Тий. Манай ээж бас маш их ном уншдаг хүн. Би өөр их ном уншина. Их ном уншдаг хүн. Армаа бол үлдээхгүй тэгээд нэг гоё гайгүй сайхан шин армаа гарлаа гэвэл аваад уншчихна. За ингээд ёстой ээж номыг бэлэг болгож өгье. За баярлалаа. За ёстой гоё ном. Бас адилхан ээж учраас өөр хүүхдтэй бичиж үлдээгээрээ ээж номон дээр бас ийм гоё дурсамжтай ном. Энэ цэгэр дэлгэцийг үзэж байгаа бүх бүсгүүчүүдтэй жаргалтай сайхан амьдраарай. За өөрийнхөө хүснээрээ өөрийнхөө юу мэдрэхийг хүсэж байгаа тэр бүгдийгээ дураараа сургаараа ирэх дураараа чөлөөтэй гэж гоё жаргалтай байгаарэ гэж өрөөе. Тэг. Сайхан баярлалаа миний охин. За баярлалаа. Бүсгүйчүүд урангартай үлчин билээ. Бүсгүйчүүд улсад суутай сайчин билээ. За үзэгчдээ бидний нэвтрүүлэгт өнгө нэмж халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлсэн амттай хоолоор дайлсан Лос Анжелес рестораныхаа хамт олонд чин сэтгэлгээсээ талархлаа. Мөн хатан цэцгийн дэлгүүрийн хамт олон аав ээжийн номын зохиогч хамт олондоо бас чин сэтгэлээсээ талархлаа. Ингээд бүх Монголынхаа сайхан эмэгтэйчүүд ээжүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Ингээд мөрөөдлийн нэвтрүүлэг эх 7 хоногт мэдээж хэн нэгний эсэл мөрөөдлийг биелүүлснээр эхлэх болно. Түр баяртай. Бүсгүйчүүд зүрхэнд хоногш